Монгол улсын соёлын гавьят зүтгэлтэн зохиолч Шагжин Ванчаран зохиол Шагнал Шийдгий 31 дүгээр хэсэг Нэг өглөө цагт сэргилхэн залуухан дэслэгч Болрыг афтаа нуулзуулна гэдээ аваад явснаас хойш цэрэн дулам гертэ ганцаараа догтч суух аргагүй болов гэвч тэр бэр хэрэг хийсэн мэт бостоос нүр буруулэн хүндч юу ч ярихгүй байла. Байн байн ирж, уулж унжиж байгаад явдаг анх цаяа сэтгэлийн бас зав. Нэг өдөр цэрин долом оёмата уулзахар ажил руу явж очивл тэр бэр өрөөнд сонин мүн шиж байла. Оёмаа сөрхий толио сууж мах марьята болсон учраа залхуухан хөөхн шиг харагдана. Айл газрын ямар гээчийн нүүрний сонин толсоор тосолсныг бөөмэд нүүрний арс нь шаазмэт өнгөлөг гөлгөр өмссөн хөх торгон төрлөгн нарны цацраг мэт цаатай од мэт овтув цаогөрхөний түүний хөдлөх хаяар шинийн тэнгэрийн нэг хэсэг дайвалзах мэт гялалцсан гялтганыч байх бөгөөд цэрэн дулмтаа мэдлэх гэж бүхэн хэсгийн гараа өгтөн сонин сотон сүрчигний өнөр хаанхи цэрэн дулм оёмаад Бүхэл зовлон зүдөрийн тоочхоор зарин хөссөн боловч энхэн зуур эм хүний нэрлэхү атархү зан нь хөдөлж баахан хуурмгаар инэмсэглэн зачингийн чин хүлээж авдаг бололтой өрөөний болонд буй мэлхий ширээний арын зөөлөн буйдан дээр цамц цаан суу. Та сайн байц дэ хэмээ оюума хүйтэн гэхэд хайшаа им хайхримжгүй гэж арай хэлмээргүй аясаар хэлэхэд царин дуולם Би та нарыга мэднэ. Хэмэн шүд зүүн бодолс хийгээд өрөөний хадрууд үлсхий хараад зүгээрэ саа гэж таймхилв. Тэгтэл оюумагийн ярдэг уцусны хонх жингэнэн дуугарчээ. Цэрэн тулам ягаад ч юм бье барьхан огтボルж өрөөнд доторх номын шүгэ оюумагийн бичгийн урчрээ шалны ингэр дэвссэн сонихон хээтээ цахор хөвс зэргийг нүдгүүлд нь харагцуу. Оюумагийн утсаар нэг хүнтэй ярихыг жих 50 чагнаж байгаа мөртөө оخت сонсоогүй юм шиг байв. Оюума машин тэрэг хөдөөд хэрглэх хаанхын ариг тамгич жихэр бов авах зэргээ ярээд хувц сахалгын газар очно гэж ярим. 207 30 жихэр 3 кл коньяк хоёр шил гих зэрэгэр оёмаг хэлэх тоолнд цэежин дотор нь ааз 10 нэг шиг атаархах сэтгэн хөдлөн доороо хавчин байв. Тэгтэл оёмаа утсаар ярьж дуусаад та юу гэж явна хэмээн асуухт нь хүний зовлонгоор жаргал хийж байдаг та нарыг би мэднэ. Бич гисэн эмнэлгийн орлогч дарга байхдаа залхуухан эмч нарыг чадчил байлаа гэж сэрэн дуламд бодогдод зүгээр шах у ах цаяаман яаж байна гэж асуутал оюумагийн өвчтө энэ цэг газрыг хатгаад авах хэрэг мэт болсон тул тэр бэр сертсхийн цэрэн дулам өд харан яахв дэ зүгээр хичээлдээ явж байгаа гэж тайван хэлээд сэтгэл толгуу байгаагаан нуускин цүнхнээсээ цэвэрхэн алчуур гарган нүур царайнта хүргэх төдий болов та ажилла хийж байгаа үст дэ гэж асуув Сэрэн дуламд оюумагийн инүг хэдийгээр тавлан тохоорхож байгаа мэт байсан ч ажилта болох гэж зөвхөрөнгөө мартал хөөцөлдөд бүтээгүүг энэрж өөрөөс нь тусламж авах гэж ирсэн үнэн уучраан хэлэх гэтэл нэг л болохгүй бай. Харин яамны орлогч сайд нь Филатов авгаатай ярилцаж хуучин ажилтнаа цаадгүй оруулаад чөччих юм билүү гэх маягийн боддогдов. Одоо одоохонд ажило хийгээгүй бага удахгүй ажилт орно хэмээн хэлж өрхөв А тийм үү хэмэн Оюумаг нийц муутаа дуугархад би ах заяатай зовоод л явж байна л да гэд сэрэн дулым суудлан засу А оо түн зовх хэрэггүй одоо хичээлдээ явж байгаа гэж Оюумаг хайшрах хэлхэд эртээт манахаар эрттэй баахан уруу царайтай л байна лээ би тэр ихэд сэтгэл zavод байгаа юм гэж сэрэн дулмын хэлэхэд өглөөхн сургууль руугаа аавынхаа машинаар хургуулсан дэг бинь гайгүй баха гэд ойма дургуч хартаар сэрэн дулм руу харах нь ч ингэж ява байх та миний дэрэгдээс түр гэн зайлаад байл гэж хэлэх мэт ажгуу сэрэн дулм явхаар завдан босч за би явла Гэмэ цаана хорсол сомн гялсхийн наана ээлтэхнэр өгүүлэт гарч одов. Тэгээд цэрэн долом залуу насндаа холбоотой явсан өнөөх орлогч сайдтагаа уулзхараач бол тэр нь бас л Филатова авгатай хамт айлны газрын ажил байдал үзэхэр явсан сурахта байв. Одоо л миний хэрэг бүтэж магадгүй хэмээн бодсон тэр бэр ямар боловч түүнтэй уулзхаар хүлээв орлогч сайдын үдний өрөөгөр орж гарах хүмүүс Филатов авгаатай шатарлалн гэдэг эдэж ухалда химэн дуу алдан ярилцсан аль нэг газраар батлуулах гэсэн тогтоол шийдвэрэ энэ орлогч сайдад хэлж даргын авганы нэг гол барин батлуулсан гэх мэтэр саархан байхыг цэрэн дулым сонсц суусаар ажил тарахас өмнөхөн сэтгэл хөөрөн инэсэр орж ирсэн таньлынхаа үүрт царайг арай их харам Төвний цогтойгоор инэмсэглэх жартгар нуд пальгарц сарайн тун харамчтай байгааг илтгэх аж тэгтэл түнте ярилцагаар орсон said удтал гарч ирэхгүй цэрэн дулмыг ихэд зовооло харин ажилт харсны дараа saidыг түүний өрөөнөөс гарахад цэрэн дулм зөвшөөрлөө авлуугүй зөрмөрджээ ихэд баяссан хөгцсөн орлогч said Ямар нэгэн чухал ажил үйлс бүтээсэн хүн ямар байдаг вэ лэ? Түүн шиг догтолсон сэтгэлээ даран ядан байла. Тэр бэр шилэн хайхтай халуун цаанаас ойчлон байх зураа. Авгад чиний тухай ярихад нэг л эвгүй байнаа хөө би их бодлоо. Цаадах чин итгсэн хүн дэй сайн нь сайн л да. Гэтэл нэг учир байна. гэ Шилэн аягтаа цайнаасаа нэг хоёр балгаж чимээгүй болсноо цаатах чинь бодож санснаа шууд л нэгдвээр хүнд хэлдэг залик. За тэгэд доош доошоогоо шат дамжин бочгон чихэн тэр бол аюултай. Гэт тэрвэр инээмсэглэл дуугүй болчихов. Тэгэд би яхав хэмэн цэрэн дулмыг санаалтаад ерэн чамайг ажлаас хал гэдгийг их дээрээс хоёрдог гуртхойлсын хавцаагаас хэлсэн байдаг шүү хэрв авгаад чиний тухай хэлчихвэл хэн хэлснээ цаадуул чинь шинж щээдэлд орхоно олчихно гэд орлогч сайд цэрэн дулм руу ялдмахнаар харан дуугүй болов чибит хоёр юун төлөө нэг анги хоёр билет найзыхаа төлөө ийм хин юм хэлчих чадахгүй байнг гĩч ю хэмэн цэрэн дулмыг гоморхоод Эх цэрен долом. Чи бидний завланг мэдэн шүү дээ. Цайд цайдал гин ямар ч эрх мэдэлгүй хөөх л дээ. Гэ бид чинь доошогоо зандарч, дээшгээ бялдуучилж нэг юм тогтж байгаа уулс шүү дээ. Гэхдээ бодоод үз. Би их нялхсан асуудлыг харьцдагын хойд Филатова авгатай дөрөв боллоо бол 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 л бол, тоо. Тагтэл Заа, хэд маад түүнээс дээш гэн надад бял дуучлаад сүйд болоод байгаа юм таа. Эм чамд гэж хэлэхэд бэ, энэ хочхото бол ховлохоо түнд хоболдог. Гү ятгийн цөмөрөл тим юм чи. Чээч гэсэн орлогчд арга байх та надад тэгтгэл байсан шүү дээ гэхэд. Харин хүний хэрэгтэй цагт нь хэрхэлчихээн. Хэрэггүй болохоор нь ингээд хайчихдаг тосгүй юм та. гэж зэрэн дулам гомдлон хэлээ. Харин хайгдчих чулууд иххэн тулдал бэлдуучлах үндэн бүур сайн бэлдуучилж даргамсаг болох газар сагсган халь хэрэгтэй гэв Түүнийч би мэднэ миний ажилгүй болдог чинь натас болоогүй юм чи хайдал хаан хөө үе ер нь би чиний тухай авраад хэлж чадахгүй нэ Девшигч байгаа уулс ол чам шиг болцдог юм та Жэмэн, ховсгад явчихсан Цэрэн дулам хэллээ. Хэн ч айхгүй хаан Цэрэн дулам энэ. Би чамайг нэг удааш уд дэвшүүлсэн. Тэр чамд муу юм болоогүй ба. Би тэр даргачны ажлаас болж хүн чанара алдсан. Наадт чил хуум га юм хийж худлаа ярьц сурсан. Олон сайхан залуучуудын хувь цаягаар тоглолсон. Ой, ер нь бол диктатор гэдэг чинь тэгжил байх ёстой юм биш үү? тэгтэ зөвийг буруу болгож байх нь ёсөнд таарамгүй муухай юм л та. Би энийг би яриан даарай та мэдлээ. Энтий орлогч дараг хэвээр юм байсан бол яа гадаж ингэж хэлж чадахгүй байсан гэж орлогч сайд ширээнийхээ нүднээс лонхож имсны арх гарган бөглөөгн эргүүлэн авч цайвж байсан шилэн аяганд дүүргэн барайд Ажил тарчихсан байхад над дээр орж ирэх хүн байхгүй бай. маа энийг очих сэтгэл хямрад байгаа үед 100 грам зүүгэр гэлээ. Цэрэн дулам шилэн аяг таагаас амсах төдий болоод буцаан өгөөд хүн ямар ч үед өөр ихөрөл явж байх нь тэр байх юм байна та гэхэд тэр үнэн шүү Тэгтээ бидний амьдарч ажиллаж байгаа энэ завсрын үе үнэндээ төгтөв байна хоо гэд тэр бэр аягтай жимсний архийг нэг амсгаагаар залглаа чамд гэж ярихад авгатай ойр дотн байна гэдэг өөрт их халгатай юмаа том ч уд хүртэл надаас эмээгээд надад долгинод байгааг бодолтог үгүй юм хөөр хэн болчихсан байгав зэ Манайд дэвших боох айл айл нь адсны тэнгэр мэддэг болчход байна шүү дээ хөө гэв. Би мэдлгүй хавтэ. Дээгүр цөмөрөө тушаал дэвших донто болчихсон юм чин гэж. Цэрэн дулмыг хэлтэл тэрبير түүний нүур л шонолтайхан харж. Чэ намайг оюутан байхта таагаагүй юм да гэж гомд толтойхан хэлээ. Цэрэн толом эмнэлгийн орлогч дарга байхдаа овсготойхон ухаан сэлж сүөхэ гаргаж чадвал энэ хорвод да сайхан амьдрах шиг амрах юм байхгүй гэж санаж байсан бэлээ. Гэтэл одоо ингэж явааг нэг үе зүв чиг нөгөө үе ямар гээч хачин нэгэнд амьдрч явааган ойлгож ядан байв. Тэр бэр эр нөхрийнхэн үнэн сэтгэлийн хэдэн хуудсанаас амдрал ахын ийхүү урвч хөрвгн гэж данчг бодсонгүй ямар нэгэн нэг нэ ид шидийн саваагаар зангах дохих тоолнгор хүн зомын амдрал ахы хов заяа урвч хөрвж байгаа гэлтэй цэрэн дуламд хэн авсгаа сөөхэтэйн өөрийн дураар олон түмний зовооход байгаа юм шиг бодогдно тэгтэл олон хоног ирээгүй анх цая тэдний дэр Төвний туранхай гол бүр солидн дорооч төйлийн жигтээхэн эцэсч турсан байх бөгөөд царай зүс сонхийн цайж дуушо бүдэг зөөлөн болсон байв. Гизг үзн унаж ихэд шингэрсэн тул дүгнгэр цагаан дух нь урах шаа төрсмт харагдаад орь залуугийн гал цогтой нүднийх нь харц унтарш байгаа цог шиг сүмгэр харагдав. Аанх цайг хараад сэрэн дулам ихэд сандран араас нь барай давтал Аяма хэрхэн хүйтэнд царайлан яасхийн байсна бодогдоод бие сулсхийн түүний гарыг тавиад миний охины би яагаад байна гэж тайвнар асуу. Анх цаа түүний нүрөлд нэгм гортсон харцаар итгэл муутайхан харж болроос цахиа ирээгүй юу гэж уруулын хөдлөгтөди сүвгнэд чимээгүй болов. Зүрхэн төгссөн царин долом түүний харцыг дагуулн харж Уу гээ. Ярэг үлвээн гээ. Амх цая аяархан санаа алдаад та хата бага машиныг явуул чаач гэж бойла. Йоо. Хемэн сэрэн тулам мэл гайхан байтал амх цая аянда мэлмэрх нулимсан арчим байж. Намайг гээд уруулын чичгэн нь дуугарч чадсангүй. Минийхөө юу яриад байгаа юм? би ихт ойлгох биш гэхэд анх цай занх руу очиж жижигхэн гараараа гудамж руу заан тэр зогсож байха харааши түүний жолоочд намайг эндэ хонно гэж хэлээ тэр өчрийг сайн ойлгоогүй цэрэн дулам түүний үгэнд орн цоошин гялэлтсэн хөнгөн тэргийн мөлийнсн тасхарц царайтай залуухан жолоочд анх цайгийн хэлснэг дамжуулбал тэрээр нүрөөдн сэжиглэнгүй хялам хийгээд Би явахгүй цаадах таагийч хэл Би тэрний амь насыг хариутсаж яваа хүн та ойлгож байгаа үс намайг гэж туранха бор залу уурсан хэлв. Сэрэн дулам иргэн ирээд анх цаяд жолоочин хэлсэнийг намживал бол яхаад намайг явуучих нь гэж бото тоох юм би гэж арга тасарсан байдалтай шивгнээд хэсэгхан голрын дуугай байсна. Би болрийн хоорн тир Ган шинч болдгоо унтч ханах гэсэн мэйч гэлээ. Гэртээ нойрч нь хөрдгөө юм уу? гэж цэрэн дулмыг асуухад тэр бээ атис хэлгэн хөдөлгөж толгой дохов. Яа нада миний охин би чиний хятруу вэ? Имлэгт хэвд хэвдэхгүй бол болохгүй гэж цэрэн дулмыг хэлэхэд хэвдэхгүй харин та надад нойрний юм олж ганц шин сайхан онто ч ханах юмсэн гэд аг цая санаалдв тэр бололгүй яах вэ хэмэн цэрэн дулым хилээд эмчийн хайрцаг руугаа ухсхилээ чингэд тэр бэр түүнд хоёр янзын эм өгч хэрхэн яаж уухыг ахин дахин тайлбарлаад таарын миний охин болортоого утсаар ярьж чадсангүй юм гэжээс аг цая бодлогшрон хэсэг байсна аавын Абин... Утсны шифрэр хит хит оролтооч чадаагүй гэхэд тусга газрын хараа хяналтанд байгаа гожв тэр хоёрт удасар ярьж болдгон үчирэг хагас дутуу мэдх цэрэн дулам тэр хоёрт удасар ярьж болохгүй байхаа миний явуулсан цагтл бас очдгүй юм шиг байна лээ очตก бол болроос харив цагтл ирэх ёстой гэж анх цаая хэлээд санаалдан нүдэнд нь ахин нулимс гүйлгэнэ Миний ахын битгий уйла. Нэг энэ л юм болсноос хаш. Одоо уйлаад юу хийх вэ? гэж сэрэн долмыг учирлан хэлэхэд. Нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгний төлөө хүн хүндээ нөхөр ийм төрэйгэд санин хөвлөлт бичээд раач хор ярад байдаг цөм хотла. Болрыг яалаа гэж сургууль өсөн хөөж байгаа юм ээ чи гэж хэлээд анх цайгийн цара хачин болон мэгшин уйлээ. Тэгснээр тэрвэр эмгэн хүн шиг бүхдийн сууч хэсэг чимээгүй байснаа. Би яав идэеч? Намаг энэ муухай царгатай, хатсан банаам шиг хар юм, харж хандх үрэг авсын байлгүй гэхэд яач байна? гэж сэрэн дулам асуу. Энд жолооч яах вэ? Бас л яамны хөв юм байхаг үз. Намайг гаравч оровч дахат салдгүй юм. Сургуул руу дандаа машинаар хүр гэж үг. Айлд очоод хөртөс сэчгэл таарчдээ би заримдаа үүнээс ногтаад автоосн суучдаг юм гэхэд хаанаастаа минийх үе юм гис яаж байж болох вэ хүмэн цэрэн дулам аятал засан өгөөлэн том даргын хөөгтгийг тэгжэл таарנדה хүмэн бодоод айц нь хөрв анх цаага гэртээ хөргүүлж ирээд ямар нэг юм дуурн хөрч аав эжтэй гомдоод болтгсан бол болтортойгоо хойлуулахна мөн их зүудэлдэх шиг тэнгэрийн хааных руу нисэн очиж болморч юм шиг нэгэн хачин хий хоосон юм санагдаад гертэ байх аргагүй уйтгар төрч нэг бол уйлмаар нөгөө бол хаашаач хамаагүй гал зуу сохтуу хүн шиг хашгиран гуйгээд баймаар илий балай хачин байсан тул энэ бодлосоо бас айж ороо цасан хүнжилтэй шурган хөвтөв тэгтэл болор хэрхэн нэмсгэлдэг ёо гэж ярьсна харагдах шиг болж түүний уур ундуун хөрхээр уруулынхан сөөгөр хэдэн сахал хөдлөөд дуушгүй болчихтгэн анх цаяад дахин дахин бодогдоот түүний юм бүтэн дэндүү тод санагтаад нэг л эвгөө байла анх цайг хаашаал явна машинтаа хүн дагаад байгаагаас тэрвэр бүр залхаж гүйцсэ болорт захтал бичээд явуулахар хурц байгаа үгүй хоёр нь огт мэддэхгүй таг болчихно. Утсаар ярих гэхээр шугам ийм тийм г임тэлтэй ингээд болохгүй байна. Тийхэд болохгүй байна гэх зэргээр шалтга хилэн тасалж чана. Төнд уудмын сар уул орчлон дэлхий хөдлөх аргагүй давчуу гихгих газаргүй мэд санагдна. Иньхүү тэр бэр ээж тгээ дуурахгүй шахан болсон бөгөөд аавда туйлын гомдж байла. Анх цаяа юуны учир ингэж байгаагаан бас хэлж мэдэхгүй байв. Ямар боловч аав ээж хоёр нь түүний сэтгэлийг огт хөндлөхгүй. Ирээдүйн амьдрал үйлсээ гэн жолоодох гэж махран байгаа нь түүнийг маш их гомтгож. Гэвч ээж нь өөрийнх нь төлөө юу таах санаа зовж яаж байгааг хараад бас сэтгэл өрн уйлмар болно. Анх цаягийн хуу сэтгэл өмөр Би дараатад адарын хэлснээр эмлэгдэх хэвтүүлэлгүй оюума ажлаасаа төрчүүл авч асарч тойлох болсон бөгөөд тусгаа имлгийн эмч нарт үзүүлэн өдөрт залхаж халширмаар эмгч тарьлах хийлгүүлж байлаа. Тэглээгээд түүний ойморч диндун болсон ухаан нь огт засахгүй байгаад оюума сэтгэл улан бүр зогнөн түүний дэргэдс өчөөхөнч холдохгүй байв. 31 дэх хэсэг төгсөв